энэ бүхий л зүйлүүд эрчим хүчний дутагдлаас л болж байгаа. Бараг л одоо жагсаагад өчүүл ер нь их их зүйлтэй л хамаатай юм чухал асуудал болчиход байна л да. Тэгээ шийдлийн хувьд орж иж байгаа зүйлүүдийг ингээ харахад шийдлийн хувьд яг үнэндээ осны харагдаж байгаа зүйлүүд бодиттой шийдлүүд бас юм уу гэдэгт би болж явах эргэлзэж чинь. Яг энэ нэг татврын хөнгөлөлтөөр өртөхд ямар хэмжээний хідэн хуваар өртөг буурах гэж байгаа юм бол энэс ямар үр дүн хүлээж байгаа юм бол эрчим хүчний тоног төхөөрөмжтэй холбоотой тэр их усүртэй холбоотой энэ өртөг буураад энэ өртөх нь яг үнэхээр энэ аж ахуй нэгжийн алуун татврын нэг хөнгөлөлтөөс болоод нүүтийн нүүтийн татврын 4 жил хойшлох юм байна. Эннээс болоод үнэхээр өртөг буураад хөрөнгө оруулагчийн сонирхол нэмэгдээд энэ нь яг их чин их усүр нэмэгдээд явах гэдэг дээр таны тодорхой тоонууд хэлээч. Эндээс ямар хэмжээний хөнгөлөлт чөлөөлтүүд гарах гэж байгаа. Ямар хэмжээний урамшуулт дэмжлэг болно гэж бодож байгаа. Ингэснээр ямар их усүр энд яг тодорхой хүлээгдэж байгаа үр дүн талаасаа ямар их усүр одоо нэмэгдэв. Тэгээд ер нь явсаар байгаад энэ асуудал шийдлийн гарц та түрүүн бас өөрөөр хэлж гээд бордуутын орлогоос өртөх нь үндсэндээ давчихсан энэ салбарт хөрөнгө оруулагч орж ирэхгүй нүүрсэн дээр нь санхүүжилт болдохгүй ийм л нөхцөл байдалтай л байгаа шүү. Тэгэхээр яалтчгүй энэ салбарт нэг тийм чөлөөлөлт хүний хөвшил орж ирэх боломж бололцоо орон зай энэ л одоо нэгэн цагт үүсчихэж л энэ асуудал шийдэгдэхээс өөр одоо ямар ч аргагүй л болчиход шүү. Тэгэхээр энэ энэ дээр тодорхой хугацаа хэрэгтэйгээ та бас олон удаа 2-3 удаа хэлж байна л дээ. Тэгэхээр энэ өөрөө ямар нөхцөл бүрдүүл энэ зах зээлд хувийнхоо орж ирэх боломж бүрдэнэ гэж одоо бодож байгаа. Тэр ямар ш ямар тоо баримт ямар шаардлага хангагдсан үед хэзээ нь орж ирэх. За энэ юу шат хэрэгтэй нь мэдээж. Гэхдээ нэг зүйл тавиад тэрлүүгээ бид нар одоо зорих ёстой болно шүү дээ. Тэгэхээр хамгийн гол нь тэр хөнгөлөлт чөлөөлтийн олон асуудлуудаасаа гадна тэр энэ зах зээлийг чөлөөлөх гэдэг асуудал бидэрт хамгийн чухал болчиход байна л. Тэрнээс одоо яг энэ дэр орж ирж байгаа 5 толгойдоор нүүрсийн цахилгаан станц барна. Баг нуур 400 мегаватт бүрлжүүт тэгээ баахан нүүрсийн цахилгаан станцын асуудлуудыг ирээдүйн цагаар бид нэгээ тавьчихсан. Яг үнэндээ эдгээрт санхүүжилт нь ч байхгүй. Энэ бол одоо бодит бүсэлд яриа болоод ирэх жил хэдэн жилийн дараа яг энийг ирээд суугаад байх болон нөхцөл байдал яг л хэврэл байгаа шүү дээ. Тэгэхээр энэний саяны зүйлүүд дээр нэг тодорхой хариулт өгөөч. Юу нэг энэ салбарыг хизээ ямар нөхцөл шаардлага хангахц үед чөлөөлөх. Тэгээ бус зүйлс үнэндээ бодит бичний худлаа яриа л болоод өнгөрнө л гэж л би л хувьд дээр бас тэгж л бодоод байна л дээ. Аж ахуй нэгжийн орлогын алуун татвар, ашигын татвараас чөлөөллөө гэд яг хэд чөлөөлөгдө тэр нь бодит хөрөнгө оруулалт орох юм уу гүмүү. Энэ бол эргэлзээтэй л санагдчихэв. За эрчим хүчний сайд Батөгтхийн Чойжилсрын асуултанд хариулъя. За цогтгэрлэгчийн асуултанд хариулъя. Хэдийд энэ либералчл болж хувийнхан хөрөнгө оруулдаг болох вэ гэж ята асууж байна. Энэ бол одоо цахилгаан эрчим хүчин дээр өртөх нь бид нар нэг өнөөдрийн байдлаар 6.7 цент доллар шилжүүлэхээр борлуулж байгаа юм. Дундж өртдөг. Өртөх маань өөрөө нэг 10 цент орчим болсон байгаа учраас 10-11 центер цахилгаан эрчим хүчийг борлуулж чаддаг болсон үед одоо либералчл яваад манай салбар руу хөрөнгө оруулаад оруулсан хөрөнгө оруулалтад борлуулалтаа нөхч авдаг. Оруулсан хөрөнгө оруулалтад нөхөд ашиг болдог ийм болцоо бүрдэж эхлэх баг. Өнгөрсөн жил аж ахуй нэгжүүд дээр бид нэг эрчим хүчийг нэг 14-аас 28%, 38%-аар нэмэгдүүлсэн. Энэ бол дөнгөж эхний алхам. Тэр бүрэн 10-11 центр руу шилжихэд бол тодорхой хэмжээний хугацаа шаардлагатай байл. Одоо ингээд 12 сараас 22 оны 12 сараас мөрдөж эхэлсэн. Найдваргүй овлогод үсчих гэдэрээс болохгүй байгаа. Эдийн засаг маань одоо бас ковид энэ дайнаас шалтгаалаад хямралтай 2 жил уснаас шалтгаалаад хэрэглэгчнэрийн маань одоо төлбөрийн чадвар бас хангалттай төвшөнд очиж чадахгүй байгаа учраас бид нар энэ асуудлуудыг цаг хугацаа орно гэж би яриад байгаа нь энэ. Магадгүй баримжаагаар үе үеийн эрчим хүчний сайд нар зөв бодлого бараад өгөх юм бол 5-6 жилийн дараа гэхэд энэ үнэндээ очих болов гэсэн юм найдлага байгаа. За энэ манай эрчим хүчний систем маань энэс гадна алдагдaltaй үнээр борлуулж байгаа. Хоёрдугаар эрчим хүчний хэрэглээ маань сүүлийн жилүүдэд дандаа 6-аас 8 хувиар нэмэгдэж байгаа. Одоо жишээлбэл 2035 онд манай төв эрчим хүчний системийн нийт хэрэглээ 2.6 гига, 2.7 гига бол. Одоо бид нар манай эрчим хүчнээс өөрлөгдсөн хөтөн чадал бол 1.3 гига байгаа. Хоёр дахин нэмэгдсэн.
Энэ хооронд энэ өсөлтийг хангахын тулд бид нэр хэд хэдэн төслүүд явж байна. Баруун Мөсөд эрчим хүчин систем дээр Эрдэнэ бүрэн усан цахилгаан станц 20 мегаваттын одоо хөтөн чадлаа барагдаад ирсэн таа бохон мэдж байгаа. Энэ баруун бүстэй нэг ямар ч байсан 35 онд хүртэл хэрэглэх ханган. Зүүн бүстэй 50 мегаваттар дурандын цахилгаан станцыг өргөтгөж байгаа. Энэ ундаа багтаад ашиглалтанд оруулахар ийм төлөвлөгөөтэй явчаад би маргааш газар тарин очиж ажиллана. За төвийн бүстэй бол энэ буурилжуулалтын цахилгаан станц гээд цахилгаан станц 2024 оны төгсгөлд ашиг 300 мегаваттын хөтөн чадлтай хувийн салбарынхаа барьж байгаа. Ашиглалтанд орох байх. За 5-7 цахилгаан станцыг 300 мегаваттын хөтөн чадлтай эхний ээлжинд 2 дугаар ээлжинд 150-ыг нэмээд нийт 450 мегаваттын хөтөн чадлтайгаар барих. Энэ ажлуудыг одоо тендерийн зарлаад 9 сарын дунд гэхэд тендерт ялагчийг тодруулаад ажлыг эхлүүлэх хэмжээний эрэг хэлэлцүүр бэлтгэл ажил хийгдэд явж байгаа юм байна. За түүнээс гадна Бануурын цахилгаан станцыг нэг 700 мегаваттын хөтөн чадлтай Бануурын станцыг гэтэн хөрөнгө оруулагчдаар бариад ирсэн байсан. Ажил нь зогссон байсныг одоо буцаагаас эргэж байгаа. Эхний ээлжинд 400 мегаваттар 2 турбин, 2 жиг 2 турбин ашиглалтанд оруулна. 2028 он гэхэд одоо 3 дахь блок буюу 300 мегаваттын хөтөн чадал ашиглалтанд орох ийм тооцоол бий. За Улаанбаатар хоттой бол ТЭЦ 3-ыг 300 мегаваттар цахилгаан эрчим хүчээр нэмэгдүүлэх, Дулааныг нь 500 мегаваттар нэмэгдүүлэх энэ ажлыг Улсын холбооны улсын засгийн газрын экспортын зээлээр санхүүжүүлэхээр миний төрүүчийн сайд нар эхлүүлсэн байсан энэ ажил хийгдэнэ. Ирэх 7 хоногт 6 сар 14-нас 17 оны хооронд Санкт-Петербургийн засгийн форумын үеэр энэ гэрээний хэлцээр юм бас чухал хэлцээрүүд явагдах иймэрхүү байдалтай байгаа. Энэ төслүүд ашиглалтанд орчих юм бол ямар ч байсан бид нар 2035 онд хүртэл өсөн нэмэгдэж байгаа цахилгаан эрчим хүчнийхээ хэрэглээг бид нар Монголд дотоодоос хангах бах. За оюуд болгоод төслийн тухайд бол ингээд за цогт төрөлх шин тодруулж асуугаад сайд юу ч тийм гүцгээ төрүүлчих тийм ээ. За тэгээ. За одонгийн цогт төрөлх шин тодруулж асуу. За та тэр цааны асуултан дээр яг одоо аж ахуй нэгжийн хөнгөлт чөлөөлт чи яг бодитод дэмжлэг болж чадах уу юу гэдэг дээр нэг тоо хэлчихмээр байна. Энэ яг өртгөгдгийг хэдэн хуваар бууруулах гэдэг юм. Аж ахуй нэгжийн орлын алуун татврын тэр хувь хэмжээ надад бол их л багт юм болж уух хах гэж бодох. Ашигтай ажилт юм уу гүм үү? А хоёрдугаарт нь энэ нүүтийн хойшлуулалт байна лээ. Нүүтийн хойшлуулалт чи яг санхүүгийнхээ бичлэлтийн хувьд дараагийн хэрэглэгч чин дараагийн худалдаа авах чин дараагийн бизнес эрхлэгч чин нүгч төлдөг шттэ. Тэгэхээр энэ чи нүүт хойшлуулна гэдэг нь гайлдар ч юм уу нүүт хойшлуулчлаа. Энэ яг бодитогоороо худалдаа авалтын үе шат бүр дээр чи аж ахуй нэгжийн алуун татвар шиг биш шттэ. Тэгэхээр нүүтийн хойшлуулж байгаа бичлэлт яг аж ахуй нэгжүүдтэй бодит дэмжлэг болж очих юм уу? Хоёрдугаарт нь, гуравдугаарт нь тэр нэг сая та тэр хизээ чөлөөлөлт либералчлал явагдах юм бэ гэдэг дээр төрөөс үнийг нэмсээр байгаад ашигтай болох үед гэж юм л дээ. Яг энийтэй бол миний хувьд бол санал дэлмэргүй л. За, тодруулгад нэмж хариулъя. Эрчим хүчний сайд Чойжилсан. За, ийм хоёр тооцоо байгаа юм. Гайлын татврыг, импортоор орж ирэх гайлын татврыг чөлөөлнө. Жишээлбэл 5-7 цахилгаан станцын 300 мегаваттар одоо тооцоол хийгээд урьдчилсан тэзүүн дээр байхад нэг 550 саяас 650 сая хооронд үнийн саллууд ирэх байх. Өртөг дундчаар 600 сая доллар гэхэд импортын гайлын алуун дотор нэг 17 сая доллар бол. Энэ бол өртгөн дээр бүүн. А нөөтийг бол одоо 2 жилээр сонгодог хойшлуулдаг болцоо байс тэгэхээр нэмээд 4 жил болгож байгаа. Энэ бол нөт өртгөн дээр нөлөө үзүүлэхгүй боловч яг барих үед нь санхүүгийн хөсөр хүндрэлтэй байгаа учраас мөнгө урчлал дээр нь тэмцэл үзүүлэгч. Түүнээс хойш дотооддоо борлуулдаг цахилгаан станцууд бүгдээрээ аж ахуй нэгжүүд нөт төлөөл явж та цаашаа. Тийм учраас яг одоо барих үед нь мөнгө босгох ажил дээр хүндрэлтэй байгаа учраас нөтийг нь 4 жил хойшлуулад за гүцгээр харуулчих юм аа. За Чойжилсан сайд гүцэг харуулчих. Тэгэхээр энэ огт аргаа марсан л юм. Хамгийн зөв шийдвэр бол өнөө чөлөөлөд явуучих юм бол ямар нэгэн өнгөл дэмжлэх хэрэггүй байхгүй юу? Одоо бид нэг өнөө чөлөөлж чадахгүй шууд тэр хэмжээнд хүрэх чадахгүй байгаа учраас энэ гурван татврын өнгөлтийг эдлүүлж байгаа гэсэн ийм л бодлого. Нэг талаас өртгөн дээр нь жоохон буулгая.
хоёрдугаар мөнгө урсгал дээр нь мөнгө усах хүндрэлтэй болцсон байгаа учраас ийм зорилго оруулж ирсэн. За шадар сайд амар сайхан учир сайд хоёр хүү өдрөө. За одоо борхон